нөөрчин гарч ирээд би шодрох хүн гэж ойлаад байна. Эсвэл үнэхээр шодрох хүн би шодрох гэж хэлж байна. Үнэн бол үгэл гэдэг. Чөлөө зах зээл гэдэг энэ хүнд чинь хийж үйлдвэрлэх гэсэн тийм ойлголт байхгүй ба шүү дээ. Тэр тул цаг их үлдсэн, баг үлдсэн. Гэвч бол бид нараас үүд шалтгааллах бүхний хийх хэрэгтэй л гэж бодож байна. Таны цонголд амжилт. За ингээд өөртөө ч одоо ярилцах юм завшаа олцсон тах баяртай байна. Тэгэд би надад нэг асуулт байгаа. Тэр нь юу гэхээр одоо энэ одоо бид нар ч сонгуул болох гэж байна. Монголын сонгогчд маань одоо маш олон сонголт байна. Одоо шилбэл бид нар ч ардчилсан улс одоо олон монголч үзэл гэж байна. Тэгэл хүн болгон өөрийнхөө ямыг үнэн гэж ярьж байна. Энэ дундаас сонгогчд маань яаж тэр өөртөө зөв үнийг олох вэ? Энэ бол бас нэлээд асуудалтай байгаа даа. Эндээс хойлоо ярьж эхлэв. Тийм, бид нарт бол урд нь одоо 7 удаагийн сонгуул хийлээ. Тэгэд би 90 оны тэр цагаан морин жилийн хувьсгал гэдэг төрийн эргэлт байсан гэж бол би одоо тийм дүгнэлтэнд төрсэн. А энэ цагаас хойш бол мэдээж одоо төрийн эргэлт байсан учраас ард түмний тэр сонголтонд нөлөөлж исэн хэд хэдэн буцоош нь манай нийгэмд урд нь байгааг тийм үзэглүүд бол орж исэн. Тэр бол одоо энэ хувийн одоо эзэдтэй хил мэдээллийн хэрэгслүүд хувийн гэдгийг бол би бүр онцгойлон одоо ямар одоо чинь тэмдэглэж хэлмэр. Ягаад гэвэл энэ чинь шал өөр үс одоо чинь ашиг сонирхолтой төлөө явдаг юм эзэдтэй ийм нийтлийн бодлоготой. Энэ байж байгаа. Ер нь тэгэд хамгийн гол нь бас манай ард түмний сонголтод нөлөөлж байгаа хоёр дахь зүйл болохтой боловсрол мэдлэг байж байна. Мэдээлэл байж байна. Тэгээд бол энэ хоёр бол одоо чинь гол хүчин зүйлүүдийн одоо эргэн тойрон болж байгаа нүүл явдлын дундаас хүмүүс сонголтоо хийгээд байна. Өнөөдөр бол одоо чинь энэ нэр дэвшиж байгаа улсууд олон өөрөлт үзэл одоо имийг олон талаас нь харах гэж байна. Ер нь бол миний зүгээр үү миний одоо энэ хугацаанд бол олж авсан мэдлэг миний бол бат итгэл үнэмшил бол үнэн бол нэг л гэдэг. Амьдралын үнэн тэр нь бодиттой байх хэрэгтэй. Тэгээс одоо чинь элдв одоо ингээд амлалт өгдөг. Тэгээ ер нь бол одоо чинь ийм нь одоо хүмүүсийнхээ хуурагддаг. Хүмүүс чинь гоё юм сонсохыг хүсдэг ихэнх нь сайн сайхан амлалт нь үнэхээр тийм болох юм болов уу гэдэг. Гэвч бол одоо чинь сүүлийн одоо 30 жилд өнөөдөр бүрэлдсэн байж байгаа нөхцөл байдал Монгол улсын одоо өнөөдрийн орцсон байж байгаа гүн гүнзгий хөрийн одоо энэ нөх энэ бүгдийг үзэдэм бол нөгөө төр улсуудын ярьж исэн урд нь ч гэсэн бол бас яг одоо ийм л одоо урай лооцонтой ийм л одоо амлалтуудтай ингэж бид нар бол 30 жил 7 удаагийн сонголт одоо орлоо шүү дээ. Тэгээд эцэст нь бол ийм болцсон байж байгаа. Тийм учраас одоо ард түмэнд гэхээсээ гадна бол ард түмнийг тийм сонголт хийхэд түлхээд байгаа хүчин зүйлүүдийг бид нар маш тодорхой болгож ярих хэрэгтэй л гэж бодож байна. Одоо тэртээ зүгээр одоо өнгөрсөн 7 удаагийн сонгуул маань одоо буруу явагдсан байна. Тийм, тэр нь бол ойлгомжтой байж байна одоогийн тийм ээ. А тэгээд одоо яг зөв хийхин тулд яг ямар цэгээс эхлүүлээд одоо тэр зөв сонголтуудыг олох уу? Одоо жишээлбэл үнэхээр шудраг гэдэг үгийг бодъё л да. Одоо монголчууд бол шудраг зан гэдэг бол дээдэлдэг хүмүүс. Шудраг зан бол бие биедээ амьд явах тийм баталгаа байдаг гэсэн. Одоо ирнэ, очно, авна гэсэн бол тэр байгалийн ямар шөвчлөлтэй байсан очиж ирж авдаг одоо яадаг чинь тийм ээ. А тэгэд одоо тэр шудраг зан гэдгийг одоо айгаа олон янзаар тайлбарлаа. Одоо нэг лоуэрчин гарч ирээд би шудраг хүн гэж ойлоод байна. А эсвэл үнэхээр шудраг хүн би шудраг гэж хэлж байна. Энэ хоёрын одоо ялгааг олохын тулд хамгийн түрүүчийн эхний одоо шүүлтүүр юу байх хэвээр байна? Би бол одоо монгол хүнийг одоо монгол хүний нэг үндсэн одоо шинжийн нэг нь бол нэг төр шудраг байдаг эрхэмлэх энэ төр бол би 100% санал нийлж байна. Гэхдээ бол одоо чинь бид нар бол одоогоос бол 1000 жилийн өмнө ч юм уу эсвэл хэдэн зуун жилийн өмнө байсан юм гэдэг төр болгоно гэдэг. Тийм учраас бол би зөвхөн хамгийн наад одоо бидний одоо сурах хүчиг бусад одоо судалгааны материалууд төр байдаг тэр үеэс л эхлэе гэж бодож байна л да. Тэр бол одоо чинь 1640-аас 90 онд бол Монгол орн дэлгэрсэн шарын шашин байж байна. Энэ үндсэндээ бол манай ноёд дээдсүүдийн ард түмнээ дагуулад одоо энэ төвдийн шарын шашинд орсон байна. Одоо бол хүмүүс мэдчихээ зэрэг одоо тэр төвшөт хан бол өөрийнхөө хүүг зан үзрийг бол шарын шашны монгол дахь шарын шашны тэргүүн болгоод өөрөө бол орсон. Нөгөө
одоо Чингис хаанаас хойш манай одоо энэ хаадуудын хоорондын тэнцэл бол Монголын ард түмэн биш. Тэр чинь зөвхөн бол тухайн эрх мэдлийн төлөө. Нөгөө нэг одоо бие биендээ хэрхэх энэ одоо үндслийн нэг хэлбэр л байсан багхгүй. Тэгээд энэ бүхэн бол яваад үндсэндээ бол одоо 21 онд ирсэн. Тэрний сүм нь бол одоо үнэхээр Монгол улс ямар байдалд орсон байсныг бол бид нар мэдэж байгаа. Одоо энэ бүтэрийг үзэж сууж байгаа улсууд тэр бол хүн амын одоо чинь үнэхээр нөхцөл байдал байсан. Ямар нөхцөл байдал байсан? Үгээгүй одоо ихэнх нь тийм үү? Тийм байсан. А тэгэл энэ бүгдийг бол өөрчлөх одоо энэ юм одоо ийм хувьсгалт өөрчлөлтүүдийг хийгээд тэгэд бол 90 онд л бол ирсэн. Тэгэд 90 онд бол одоо бид нар олон хүмүүс бол одоо чинь буруугаар ойлголтол тэр үеийн одоо нөхцөл байдлын одоо энэ олон нийтийн одоо мэдээллийн хэрэгслүүдээр явж исэн тэр үеийн ялангуяа шар сонгонгууд маш их гарч ирсэн. Ер нь социализм бол одоо өөрийнх нь одоо бүх нотод нөөц болцох шавхад одоо өөрийнх нь анхаараа эндээ мөхөж байгаа мэтэр. Гэвч тэр ий чинь бол гадны дотны одоо чинь энэ тодорхой бүлгэллүүд хүчнэгүүд энийг бол маш олон одоо чинь ийм шатраатай арга хэмжээ ус. Энийг бол бүхэлд нь хөтөнд ангиж нэрлэж болно л доо. Бид нар мэдчихэе 1939 оноос үндсэндээ 33 оноос 45 онд бол өргөлжилсэн одоо чинь Ази, Европын одоо 150 хэдэн улсууд бол хамарсан ийм том дэлхийн дайн байсан. Энэ дайнд бол одоо чинь зөвлөлтийн ард түмэн тэгвэл Монголын ард түмэн бас хамтран энэ дайнд бол ялсан гэдгийг энэ зөрийн тоон дэмдэх хэрэгтэй. Гэвч эдгээр нь нөгөө тал маань одоо чинь бид нар бол яг тэр улс их орноо бол хамгаалж өөрийнхөө амьдралын одоо чинь ирээдүйг хамгаалж тэмцэжсэн. Бид нар тэр тэмцэл ялсан. Гэвч нөгөө талд бол ус ялсан хүчнүүд би ялангуяа бол одоо чинь ганцхан Гитлерийн арим биш Европ юм бол бүх одоо улсуудыг бол оруулсан. Одоо өнөөдрийн одоо чинь Европын холбоонд бол байж байгаа 29 улсуудыг бүгдийг хамарцсан байсан. Энэ одоо чинь би тэрийг бол мэдээж чинь тусдаа асуудал. Гэвч өнөөдөр яг одоо чинь Европын холбоо хэний одоо явуулгаар ийм холбоонд орчих. Одоо бол задрах гээд ингээд бол дотроо бол бас олон асуудалтай байгаа. Бид нар бол зах цухаас нь сонсож байгаа. Гэвч одоо чинь энэний дараа одоо тэр одоо ялангуяа санхүүгийн одоо чинь тийм том ашиг бол олсон усуд бол байж байгаа. Тэр нь бол одоо Америк нэгдсэн улс цаашлууд одоо Британи гэж одоо юу гэж тэр нь гол нь бол Англи улс л тэр дотроо. Энэ улсуудын бол энэ улсууд дэлхийн 2 дугаар дайнс улс ялсан. Гэвч эдгээр бол одоо тэр ялсан одоо улсууд нь ялангуяа бол энэ фашистуудын одоо тэр гол нацистуудын бүх одоо эрдэмтэн судлаач одоо чинь 100 одоо 50 хэдэн мянган патентийн нэрл авсан байгаа шүү. Тэгэхээр тэр үед бол үндсэндээ одоо Америкт одоо чинь Англид бол тухайн одоо чинь суур шинжлэх гом бол одоо дийлэн хөгжиж чадаг. Ер нь одоо тэдний улсуудын гол юм нь бол 8 гэсэн шүү. Одоогийн бидний одоо чинь 90 оноос хойш тунгаглаж ирсэн энэ одоо энэ чөлөөт зах зээл гэдэг энэ дүгнэлт төр чинь хийж үйлдвэрлэх гэсэн тийм ойлголт байхгүй байна шүү дээ. А зөвхөн хүний үйлдвэрлэсэн нэгэнт бүтээсэн юмнуудыг аваачаад тэрийг бол чөлөөтө зарна. Ямар шинээр зан одоо 5 төгрөгийн нэмэг бол 500 төгрөгөөр зарж болно гэсэн. Энийг бол манайхан нэг хэсэг улсууд нь болохоор их чөлөөтө гэж ойлгоод байгаа. Энэ бол одоо чинь машин энэ чинь бол одоо чинь хажуудлийнхэн хүндийн үзэл бодол нь одоо халдварлуулаад нөгөө хүмүүс нь бол одоо чинь тим хим шиг санагдаад одоо үндсэндээ бол манахны одоо чинь өнгөрсөн 7 удаагийн сонгуульд хийсэн юм бол яг энэний фон дээр л бол явагдсан байхгүй юу? А ер нь бол одоо юу хэл юм байл да. Ер нь одоо сонгогчид маань шудраг үнийг олохын тулд яалтч яг дэлхийн төв рүү арах юм байна. Тэглгүй яг одоо одоо дэлхийн энэ зах зээлийн одоо даяарч нь ертөнцийн төр нь хэний гарт мөнгө вэ? А тэр мөнгийг атгахж байгаа хүмүүс одоо энэ бүх юмнуудыг хийж байгаа гэсэн юу орж ирж байна шүү дээ. Тэгэхээр бол би дахиад хэлэхэд бол 1990 оноос бүгд нарийн Монгол ард усны үед бол бид мөнгөийг шүтдэг байсан байл. Мөнгө бол зөвхөн бол одоо бидний хооронд мөнгө сургуулийн хоорондын хооронд бол одоо чинь 8 одоо гадаа тодтолтой явуулахад бол зориулсан тийм л одоо мөнгө хэрэгсэл байсан байхгүй. А энийг бол одоо чинь шал өөр байдлаас нь ойлгодог тайлбарладаг усуд маш их байсан. Одоо манайд биш одоо ялангуяа бол эхлийн чанд баронд гэж ярьчих. Одоо барон гэдэг нь манайхан мэддэж байгаа. Америк, Англи хоёр хэл толгойлсон л одоо чинь барууны нэг хэсэг болсод ус энэ Атлантын далайн эрэг дээр ийж байгаа. Хэсэг ус эднэрт бол үндсэндээ мөнгө гэдэг юм зүг. Мөнгө. Тэгэхээр бол одоо чинь тэр нь одоо чинь хүний яг одоо бодит одоо чинь бүтээл хүний бодит хөдөлмөртөө төдийлөн холбоогүй.
мөнгө гэдэг бол имийг бол чинь өөрчилсөн. Тэгээд 1992 онд бол манай тэд нэр 90 оны төрийн эргэлтийн дараа 92 91 онд болох цаг манайхан Данида гэж одоо төсөл хэрэгжүүлсэн байгаа хүмүүс мэдчихвэн чинь Даний эцгийн газар гэсэн хэдийч бол тэд нар үндсэндээ бол Америкас санхүүцсэн ийм төсөл хэрэгжүүлсэн. Тэгээд тэр нь болох цаг чинь төр улсад бол улсад төр засагт нь бол хэвлэл мэдээл байх боломжгүй. Заавал бол хувийн эзэнттэй байх хэрэгтэй гэдэг. Тэгээд эднийг бол нийл талд арахаар бол өөрийн бүрэн эрхшил оруулж авсан. Энийн дараа бол чинь хийсэн гол одоо бидний сонголтын төлөөсөн болон юмд болох төсөл чинь нөгөө 1992 онд бид нар чинь Дэлхийн банк, Олон улсын валютын сан, Дэлхийн худалдааны байгууллага гэдэг ийм байгууллагуудад бид нэг чинь үндсэндээ хүчээр нэлсэлсэн байна. Тэрийг бол Монголын ард түмэн төдийлөн бол мэдээг өнгөрсөн л. Тэгэд энэ бүх юмнууд чинь явсараад өнөөгийн бидний амьдралыг бол ийм болгоход одоо чинь шууд нөлөөлсөн хүчин зүйлүүд. Одоо бол бид нар мэдчихэж байгаа ер нь бол энэ хугацаанд бол ямар нэг Монголын ард түмэн эсэргүүцэл үзүүлээгүй шүү дээ. Тэдний бол тэд нар бол 30 жил үндсэндээ өөрийнхөө бодлого тий бодлого үйл ажиллагаа чөлөөтэй явуулсан. Тийм биз? Тэгэхээс бол бид нар тийм ер нь бол зөвхөн зохион байгуулалттай ямар ч хэсэн эсэргүүцэл үзүүлээгүй. Тэгэхээр өнөөдөр ийм байдал төрчлээ гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Би яг бодож байлаа эсэргүүцэл үзүүлээгүй гэж байна. Гэтэ өнгөрсөн 30 жилд бод үнэхээр ихэнх нь бол амлалт байсан. Амлалт өгсөн хүмүүс рүү бүгд шуурж исэн, итгэж исэн. А тэгээ тэр хүмүүс нь бол тэр амлалтыг бол тэр өгсөн амлалтанд хүрээгүй. Одоо монголчуудын ер нь шудраг явс гэдэг маань юу вэ гэхээр одоо юунд дээр тодорхой гэхээр тэр үр дүн дээр тодорхой гэж бодож байна л да. Одоо өнөөдөр ингээд 90 оноос хойшхын арчлалын маань үр дүн юу вэ гэдэг эргэн тойрноо харъя. Тэхийн бод одоо хүмүүсийн амьдрал ямар байна? Зөвхөн Улаанбаатарт ингээд шаваад ирцэн. Одоо Улаанбаатарт нэг жаал зүүн юм хийгээл одоо машин бариад такси хийгээд нэг тийм амьдрал залгуулах тийм боломжтой газар нь байна л да. Тэрс хөдөө байхгүй байна. Эн чинь бас тэр 30 жилийн хөдөлмөр бишээ. Тэр одоо бодлогын үр дүн. Тэгэхээр энэ шудрагын байхгүй нь гэдэг нь тодорхой. Аа тэгээд дараагийнх нь болохоор одоо тэр ер нь мөнгөний хойноос явцсан гэдэг маань одоо энэ мөнгөтэй хүмүүс маань энэ ядуу ард түмнийхээ төлөөрөөс явахгүй юм байна гэдгийг одоо ойлгож авахар цаг болцсон байна л да. Тэндээс одоо яг үр дүн харагдчихжээ шүү дээ. Одоо жишээ нь саяхан одоо ингээд коронавирусын энэ халдвар тархсан үед бол үндсэндээ барууны нөгөө баян одоо хувийн эзэнттэй одоо чинь банк одоо энэ санхүүгийн нэгдлүүд бол ард түмэндээ одоо тусалж гин байхгүй байна шүү дээ. Тэр бол тэр дандаа одоо чинь тэр байтгаа бол одоо чинь тентхийн одоо олон юмнуудын үнийг хямдруулахгүй байна. Тэр байтгаа бол одоо чинь юу гэж байгаа одоо янз бүрийн тэр уушигны бол одоо уушигийг одоо чинь бол ингэж амьсгалуулдаг аппарат тэдний чинь засаг төрдөө бол маш өндөр үнээр хэд нуусан үнээр шахаж байна. Бусад орнууд руу бол явж исэн одоо энэ амны хаалт маскыг хүртэл дээрэмдээд авчиж байна. Бид нар чинь эрдөөсөө бол нөгөө капиталист одоо чинь гэдэг чинь ер нь тийм л юм. Капитал гэдэг чинь болохоор хүний хийж үтээхэд шаардлагатай бүх одоо чинь нөөц боломж гэж байна. Ер нь бол нөөц манай энийг ч бол манайхан сайн ухаж ойлгохгүй. Бид нар бол энэ янзаараа явдсан бол бидрэгт ямар ч ирээдүй байхгүй нь одоо бол эрх хүчин боддог усуд бай ойлгогдож байгаа болов уу гэж бодлоо. Лоурчин гарч ирээд би шодрох хүн гэж орилоод байна. Эсвэл үнэхээр шодрох хүн би шодрог гэж хэлж байна. Үнэн бол үгэл гэдэг. Чөлөө зах зээл гэдэг энэ хүн төтөл чинь хийж үйлдвэрлэх гэсэн тийм ойлголт байхгүй гэж байна. Тэр тул цаг их үлдсэн, баг үлдсэн. Гэвч бол бид нараас үл шалтгаалах бүхний хийх хэрэгтэй л гэж бодчих. Юу нэ барууны орнууд ч тэгж ирээд байгаа л да. Одоо арчлал гэж юу ч байхгүй байна. Одоо ерөөсө ганцхан мөнгөтэй мөнгийг цуглуулж чадсан одоо тийм юу дэлдэм банкны систем байгуулсан хүмүүс л бүх орнууд уус трийг удирдах юм. Тэгэхээр одоо сонгогч хүмүүс маань юу бодох вэ гэхээр тэр яг Монгол гэсэн одоо сэтгэлгээтэй тэр Монголын чудрах сэдвийн мэдрэмжтэй тийм хүмүүсийг одоо сонгосон дээр юм байна. Өнөөдөр бол чиний чандаг бол би 100% цаг мэдлэг дандаа хүмүүс гоё сайхан амладаг. Тэд нар бол одоо жишээ нь ингээд одоо чи тэр амлалтж байгаа учраас бол эрх биш гэдэг. Монгол хүний юм бас нэг тийм чудаг шүү дээ. Хүн итгэдэг биеиндээ бид нар итгэдэг. Энэ Монгол ягт бол урд нь бол бид нар чинь биенийхээ өдөөс харж байгаа жий худлаа хилдэггүй байсан. Одоо зарим онсууд одоо юм тайлбарлахдаа итгэхгүй байгаа хөөхгүй юу. Мөнгийг одоо чинь оргуухоос нь ингэж залангаар одоо чинь юу гэдэг энэ
энэ одоо чинь уран барь одоо зарж байгаа осууч бүгд ипотекийн зээл гэж моргажийн зээл гэдэг чинь ердөөс цэвэр банкнд бол банк хүн бол одоо чинь нэг төгрөгтэй мөртлөө хүн 10 төгрөг зээлж чадахгүй шүү дээ. А банк бол чаддаг байхгүй. Тэгээ цэвэрлээ бичлэгээр зээлдэг. Тэгээд өдөрт нь бол одоо ингэ одоо яадаг. Ер нь бол одоо энэ дотор бол хэрэг капитализм гэдэг үздэм бол цөөн гэдэг маш цөөнхөн гэдэг онсуудыг бол улсуудын энэ одоо мөнгөний асар их одоо чинь шунал одоо чиглэлсэн гол нь бүх юм. Тэгээд эндээс бол холддог хүчний олон улсууд биш үү? Эндээс тэдний шиг хэдий болж чадахгүй ч гэсэн өнөөдөртөө хүмүүс бол цалингаа авах одоо тэр моргажийнхэн одоо энэ орон сууцныхын зээлийг төлөх, машиныхын зээлийг төлөх яг ийм улсууд л одоо ийм улсуудаар л одоо энэ капитализм гэдэг юм чинь төдөлж явж байгаа юм л да. Ер нь тэгээ капитализм юм бол хамгийн үнэтэй капитал юм шүү. Ямар нэгэн одоо чинь капитал гэж үздэг юм бол одоо Монгол улсад чинь одоо үндсэн хуулийн дээр байхгүй ийм нийгмийн байгуултыг байгуулчихад байгаа шүү. Тэр капитализм гэсэн үг үсэг байхгүй шүү. Дандаа одоо эрхчлөө хүндэрлэгтний зөвшөөрсөн гэдэг гэж байгаа. Тэр хэн зөвшөөрөхгүй нь одоо тодорхой болж байгаа шүү. Хүн ч зөвшөөрөхгүй байх. Зохион төр бол одоо чинь улс орнууд нэгэн тогтооцсон байсан дэгдэмд бол гэдэг байр суурь олцсон байсан. Тийм усууд нь бол явсаар хааж байгаа. Одоо үндсэндээ бол өнөөдрийн одоо чинь капитализмын түүхийг би бол нэлээд судалсан юм л дээ. Тэгэхээр одоо бол нэг цааш нэг өргөж одоо чинь өөр бусад усуудын эсрэг хүйтэн дайнч гэдэг юм уу? Дайн зарлах ямар ч боломжгүй болсон. Одоо үүшээ бүх дэлхийг эдээ дууссан байхгүй. Бол капитализм ийм учраас энэ чинь өөрийнх нь жам ёсны бол нөгөө хөгжлийн хязгаартаа тулчж байгаа байхгүй. Одоо бол ердөөс нь дэлхийн өмөр цаг дээр капитализм одоо чинь өөр одоо чинь дэглэмтэй ус байхгүй. Яг нь тэрийг 2-3 улс би одоо чинь хойд солонгос үеийн чинь ер нь бол тэг Куб энэ төр гэдэг ихэнх улс би тэднэрт бол одоо чинь ямар хэмжээний бол дарамт шахалтууд ирж байгаа бид нар бүгдээрээ одоо зах цухаас нь ихэд ядаж бол одоо олон нийтийн мэдээлэл хэрэгслийн телевизээр харж шít. Гэхдээ бол би дахиад хэлэхэд манай энийг дандаа буруугаар тайлбарлаад байгаа. Ер нь бол одоо би түрүү хэлж байгаа бол чинь нэг санааг өргөцсөн байна. Тэр юу гэхдээ зэрэг чинь манай улс чинь нөгөө 1991 онд нөгөө Нанинагийн төслөөр бол чинь бүх юмнуудыг одоо либералчлал гэдэг чинь бол чөлөөтэй тавина гэсэн үндсэндээ гол санаа. Гэхдээ бол одоо чинь гол нь чөлөөтэй тавина гэдэг бол тэр үеийн одоо боломжтой мөнгөтэй байсан. Тэг үндсэндээ тэр үед мөнгөтэй хүн бол байгаагүй. Манайд бол байжсэн одоо ямар нэгэн тийм усуд одоо юу гэдэг нь маш амархан одоо чинь эх орон ард өмнөөсөө урууч болох тийм усуудыг мөнгө өгөөд зориудаар бол чинь ийм одоо нийтлийн бодлоготой ийм бол одоо засгийн сэтгүүл гаргасан ийм бол үүрэг даалгавраар байгуулагд. Тэдэнтэйгээ бүгд байхгүй болсон шүү дээ. Одоо бол эргээ харахад нэг халуун хүнжил мүнжил гэдэг илдэв. Тэгээ тэрий чинь болдохтой зэрэг юм үзээгүй байсан хөрхийг усууд чинь болдохтой зэрэг бид нар одоо чинь чөлөөтэй юм уншдаг боллоо гэж байна. Тэнт чинь гол нь бол одоо чинь чөлөөндөө биш байхгүй. Тэр хүнийг бол одоо өөр ямар нэгэн амьдралын чухал асуудлаас нь холдуулад. Тийм биз? Тэгээд одоо бол яг энэ уламжлалт бол бидний ёс зүгээс нь яг нь ер нь бол амьдралын өнтөр бодит үнэн гэдэг чинь маш өргөн ойлголттой. Энэ дэр бол бидний эцэг их үгдээс уламжилж ирсэн. Тэгээд одоо бид нар бол энэ Азийн сэжин дээр байж байгаа энэ эрэрсэс уур амьсгал зөвхөн өндөрдөг нэг тийм бие бинэ гэсэн одоо бодол хэлсэн шүү дээ. Бид нар чинь биеиндээ одоо тосромж юм бол олон гараа сунгадаг, биеиндээ тусалдаг гэсэн хүний жудаг гэж бил. Шодрог одоо тэр мэдрэмжээ бол энэ үр дүнгээс олж авч байна. Үр дүн буруу байгаа учраас тэрийг амлаж байгаа хүмүүс бол буруу хүмүүс. Аа яг барууныхныг бас одоо ер нь ингээд энэ 30 жилийн хугацаанд харахад тэгж явах төр хөгцсөн гоо. Одоо би 90 залуу хүмүүст явсан. Ерөөсө баруун болчихвол юм бол бид нэгэл амар гой хөгчин гэж бодож байсан. Тэгтэл энэний цаана шал өөр ертөнц байна. Шал өөр үйлдэлүүд одоо ухах тухунууд төр өөр хөшигний цаана шал өөр юм болж байна л да. Тэгээд одоо ингээд одоо өдрийн насан дээр би ингээ харахад бол бид ер нь өөрсдийнхөө өвөл омжлыг шүтэх хэрэгтэй юм байна. Тэрийг хөгжүүлэх хэрэгтэй юм байна. А зүгээр хаа хамаагүй одоо хүмүүсийг өөр энэ дэлхийн өөр газар аж төрдөг өөр амьдрал ахуйтай өөр нийгмийн орчтой тийм одоо юмыг одоо шүтээд байх шаардлагагүй юм байна. Өөртөөхөө одоо ертөнцийг бий болох хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож байна л да. Тэгэхээр одоо сонгогчд маань одоо ингэж ойлгох нь зөв бол. Яг үнэ би бол 100% санал нэг байна. Ер нь бол одоо чинь ялангуяа би дахиад хэлэхэд нөгөө 90 оны төр иргэлтээс хойш одоо маш олон одоо чинь бид нар тийм сөрөг юмнууд бол зориудаар энийг цохон нэмдэг гэдэг нь маш олон арга замууд байдаг нэг бол. Тийм ээ. Тэрүүгээр оруулж ирсэн учраас биднэрийн одоо чинь дотор нь амьдарч байгаа мэдээллийн орон зай үндсэндээ солилцсон.
шат өөр юм харсэлцэн. Одоо өнөөдөр бол хүмүүс мэдчихэж байгаа. Одоо чинь одоо телевизээр гаргаад байгаа одоо энэ дуусшгүй одоо чинь энэ савангийн дөрөд. Энэ бүгд нь чинь бол биднийг унтуулж байгаа гэх юм. Ялангуяа бол энэ хугацаанд манай одоо чинь нэр бүхий одоо тэр шилдэг нийтлчдийн клуб гэж байсан. Тэр бол ялангуяа монголчуудыг одоо би ер нь тэгээд дараа нь мэддэг бас. За ямар нэг юм болох нь дээ гэж хэрвээ бид нарын одоо чинь ямар нэгэн асуудлаар юм бичээд байх гэдэг чинь үндсэндээ бид нарын одоо бид зүгээр одоо хэрвээ зүйрэл шилдэм бол ингээд одоо юунд тий оруулах гэж байгаа гэж чинь нисэсд оруулах гэж байгаа үнд чинь нөгөө нэг унтуулах тариа хийдэг шүү дээ. Яг тийм юм хийж гэсэн. Одоо бол одоо чинь хүмүүс бүгд нэрээ одоо надад хэлүүлдэг юм мэдэж чинь оюутлогын өмнө бол тэдний юу хичжилээ таван толгойн үед одоо юу бичиж чинь тийм үү? Энэ бүгд чинь бол ер нь бол Монгол улсын Монгол орны одоо тэр одоо чинь энэ уул уурхайгаа бүх юм ухаад нь тэ амьдраад байгаа чинь ердөөсөө 92 оны тэр мөнгөний бол одоо бодлого нь гадаад улсын одоо чинь доллараар бүрэн одоо хатлагдсан. Энийг бол хангахын тулд чинь доллар гэдэг одоо чинь Монгол төгрөгч ердөөсөө үндэсний мөнгөнд байхгүй. Бид нар бол одоо бүгдээрээ Монгол ард улсын үед мэдж байгаа бүгдээрээ одоо чинь бас төгрөг гэдэг нэртэй. Гэхдээ бол Сухатрийн зөрөгтэй байсан. Тэрэн дээр бол одоо чинь баталгааны тухай бичиг байсан санаж байгаа биз? Монгол улсын бол одоо энэ төгрөг нь одоо чинь Монгол улсын одоо чинь банкнд байж байгаа гадаадын валют мөнгөд үнэт металл бусад бол одоо чинь бараг активаар баталгааж чинь гэсэн юм. Одоо бол бид нарт юм байхгүй болгосон байхгүй юу? Энэ бол зүгээр одоо зүгээр ингээд жижигхэн асуудал мэд боловч энэс олон маш олон асуудлууд үүсэн гарсан. Одоо манайд бол туслах нэрээр бол одоо чинь оруулж орж ирж төсөл хэрэгжүүлнэ гэж хэлдэг. Тэр чинь төсөл хэрэгжүүлж байгаа хэлбэр нь одоо чинь туслана гэж байгаа юм тийм. Тэгээд бол одоо чинь маш олон гадаадын төслүүд бол явж ирснийг мэдчихэж байгаа бүгд ээ. Тэр бүхэн бол манай улсыг өрөнд оруулах манай урдлын байж исэн одоо бүх юмдыг эрдэнэ сүтгэл өгж исэн мөнгө байхгүй. Одоо бол чи мэдж байгаа 90 оны ихэр бол хандивч хандивлэгч нарын зөвлөгөө гэж бол манад байнга одоо чинь болдог ус ер нь байсыг л болдог ус. А гэвч тэр усууд нь болох төс хэрвээ ямар нэгэн бид нар гэр орноо нураах бол одоо чинь ядаж одоо чинь гэр орноо нураагаад дараагийн имий барьт найханд амьдрах хэрэгтэй ч юм уу төр өөрөнд байх хэрэгтэй. Зүгээр тэр мөнгийг л өгж исэн байхгүй. Одоо бол Монгол улсыг одоо бүх юм эвдээс үтсэн байгаа тэд нар хаана өнөдөр байхгүй шүү дээ. Тэр бол яг эн чин болоод одоо эн чин өөрснөө хийгээгөө одоо Японы ард хүмүүс болоод Японы ард хүмүүс бусад одоо чин одоо югдийн хандивлэгчний ард хүмүүд л хийдэг. Тэдний чин дахиад хэлэхэд бас л одоо яг манайхтай адилхан нь одоо энэ төр засгтаа бол олон нь одоо чин 10 жил цаашлуу 100 жилээр бол төр засгийн одоо юунд их ойрхон байж байгаа юм гэрүүлүүд байж байгаа юмсан дээр гэрүүлүүд. Энэ улсууд нь ондохтой зэрэг ийм бодлогыг явуулдаг. Тэгэл одоо чин тэр нь одоо югдийн өнөөдөр одоо би Даний засгийн газар төгөө Даний засгийн газар бол тэр мөнгөөр нь Монголд одоо чи тэдний заавраар төслөр гэж үүдэн манайхан болоход зэрэг бол Даний төсөл байна гэд ингээд ойлгоод яваад байдаг. Тэгээд дуудах нь Дань бол ерөөсө Европын жижигхэн улс байгаа шүү дээ. Жижигхэн энэ тэр бол одоо зүүн байдаг л ус. А гэвч бол одоо чи манайд одоо чи тэр бол одоо оруулж ирж манайд тэр сума чөлөө тэмдлийг хөгжүүлэх тэдэрт бол одоо чи ямар нэгдүгээр төлөв шаардлага байхгүй байхгүй гэдэг. Тэг чин дандаа ийм байдлаар бол хийдэг. Энэ бүгд чинь болов явсаар байгаа. Нөгөө 90 оноос өмнө бол одоо чинь манай улсуудыг аваачид сургасан. Одоо чинь ялангуяа бол би урд нь бол бас ярилцсан дээр хэлжсэн. Элбэгдөрж байж энэ Батуул энтри чинь бол Батуул нөгөө юу гэж нөгөө Бабрын бол Польшид гэдэг юм мэдж байгаа. Элбэгдөр баруун Украинд ирсэн. Өнөөдөр тэнд юу болж байна? Аюул болж байгаа үстэ. Тэнд бол аимшигтай байдал нөхцөл байдал бол өнөөдөр Украиныг харж байгаа үстэ. Ер нь бол энэ байдал чинь бол явсаар байж байгаа өнөөдрийн одоо яг ийм дээр маш олон энэ бол одоо чинь үүтэй одоо олон одоо чинь үүтэй холбогдож байгаа олон шат дараатай хийгдсэн олон хүмүүс бол энд оролцсон тийм үү гэж байна. Энэ бүх үйл ажиллагаа бол 1953 оноос эхэлсэн гэдгийг л бид нар ойлгох хэрэгтэй. 53 онд бол үндсэндээ тэгээд нөгөө Сталин бол одоо хэсэг бүлэг улсууд одоо чинь Хрушёв одоо Малинко гэсэн ийм Оросын дээдлэлт нь ордны төрийн эргэлт хийсэн байхгүй ордны төрийн эргэлт гэж байдаг тэрийг бол манай ард хүмүүс мдэггүй өнгөрсөн байх мдэггүй тэр үеийг бол тодорхой одоо хөрөндөө бол мэдчихсэн боловч үндсэндээ тэгээ дандаа тэрийг бол гүтгсэн байх шүү ер нь бол тэрийг тэдний бол урдаа тавьжсэн нь бол зөвхөн юу ихтэй зэрэг за нэгэн тул дэлхийн одоо чинь айн болоод одоо чинь дэлхийн 2 дугаар зам болоод ингээд манай одоо юу гэдэг нь тэдний одоо үзчихсэнээр манай улс юм бол ялтар дуслаа. Одоо бол ер нь дэлхийн дээр гарахгүй нь байна гэж тийм үү? А тийм учраас ч тэд нар бол одоо нэгэнт дэлхийн дээр гарахгүй байсан учраас
тэнд байсан усууд хэрэггүй болж байгаа хэрэг. Тэрийг одоо ч удирдах гэсэн. Тэгэл одоо чинь ялангуяа Украин гаралтай одоо Никита Хрушёв гэдэг хүн бол гарч ирсэн. Одоо юм дээр. Зүүн Хабаровсын коммунист намын одоо ерөнхий нарийн бичгийн тэр хамгийн дээдлийн одоо албан тушаа шүү дээ. Намын албан тушаа болох. Тэр хүн бол эхлээд одоо чинь намыг төрийн дээр гаргаж тавьсан байхгүй. Тэр хүн бол одоо. Тэр одоо нэтгэд юу юусан. Тэгэд бол одоо чинь 60 одоо 2 онд 61 онд бол хамгийн гол нь тэр чинь одоо бүр гутам шигтэй гаднаас аваг хөөгдөх шиг байвсан шүү дээ. Тэр хүн бол тэр хүнөөсөө бол дамжуулаад тэгэд би энээр юу хэлэх гээд эрэхтэй зэрэг чинь гатныхан бол өрөөсө маш одоо чинь урт удаан одоо ч ууггүй тэмцдэг. Тэгээ тэрийг чинь бол дотоод зэрэг бол янз бүрийн одоо энэ улс төрчд гэдэг улсуудыг бол банк тэдээр бүл гаргаад тавьдаг. Тэгэхээс бол одоо чи өөрөө мэдчих одоо Германд бол одоо ямар байдал ямар байгаа дэлхийн 2 дугаар дайнаас хойш Герман бол одоо чин Англи, Америк, Франц нуурууд эзлэгдсэн ус өнөөдөр ч байна шүү дээ. Өнөөдөр ч хэвээр байж байгаа. Тэрийг бол манайх ярдггүй учраас чи хүмүүс байдгүй гэж боддог. Ер нь болохоо Германд өөртөө бас хүмүүс тэгж яриад эхэлсэн л дээ юм шиг. Бид нар одоо өөрийн гэсэн улстай биш паспорт бид нар таа байхгүй юм. Ерөөсөө а тэгвэл тэрийг бол нэг бүр цаанаас одоо бидний яриад байгаа одоо Монголыг ч удирдах байгаа тэр нэг санхүү эдийн засгийн одоо нэг бүлэг хүмүүс биш үү? Тэр чинь бүгд ингээд Герман битээ илүү одоо Монголыг битээл германчуудыг хүртэл одоо ингээд ийм вакуумд оруулдаг юм уу? Эсвэл ингэ одоо төрний хэлдэг тэр янз бүрийн одоо нэг сэтгэл зүйн одоо телевизийн сэрүүд одоо хөлбөмбөг энэ оолныг хамарсан энэ нэг юмудаар ингээд ерөөс сэтгэл зүгээр нь ерөөс ус төрө бодох завгүйгээр ингээд бөмбөгдөд байна гэж одоо шээ яриад байгаа л та. Тэгэхээр энэ дундаас одоо яг энэ сонгуулаас бид нар болохоор ер нь одоо яг монголчууд өөрсдөө олох хэрэгтэй. Бид нар тул цаг их үлдсэн, баг үлдсэн. Одоо миний би одоо юу гэж харж байгаа нөхөр хэрвээ энэ байдлаар одоо чинь дахиад нэг 10 15 жил явд юм бол үндсэндээ Монгол тэгэд байхгүй болно. Одоо чи бидний үе өнгөрөөд дуус. Үндэндээ бол би тэгж л бодож байна. Энэ бол яг миний зүгээр хувийн дүгнэлт. Гэхдээ бид нар бол одоо чинь урд нь би ягаад одоо чинь яг юм юм судалгааны одоо чинь талын хаа юмнуудыг бичдэг одоо чинь ярилцлаган дээр ордог байсан гэдэг чинь. Би одоо чинь улсын хурлын үл сонгуульд бол урд нь би орж байгаагүй л дээ. Гэхдээ бол нөхцөл байдал бол үнэхээр бол одоо чинь ийшээ орох одоо нэгтэй бол одоо ялангуяа манай хани либерал одоо чинь нео либералчд гэж байж байгаа. Ер нь бол одоо чинь энэ одоо өнөөдрийн миний харж байгаагаар өнөөдрийн сонгогчдыг бол хоёр хуваах хэрэгтэй л гэж бодож байна. Тэр нь болох зүйд нэг нь болох зүйл зэрэг бол Монголын одоо чинь эх орончд үү гэдэг. Тэр нь цөөхөн одоо зүгээр ингээд хэрвээ толд юм бол одоо гарын тав гоорнд одоо багтах юм чинь. Ийм үсэд аа тэгээ нөгөөх нь болох зүйл зэрэг бол үндсэндээ тэр чинь шууд буюу шууд бус одоо чинь тариу замаар тэд нартай холбогдсон. Ялангуяа одоо чинь одоо Монголын одоо улс төрийн намууд ямар хэмжээний бол дотроо зөвхөн энд бол одоо чинь нэр дэвшгэн ерхийн төлөө хичнээн хэмжээ мөнгө төгрөг одоо чинь миний санаа бол яг одоо яг сонгогчтой тэр хоёр лагер байна шүү дээ. Тэрийг хоорондоо ялгаж салгаж сурах тэрний ялгаануудыг олж харахад чиглэг. Тий, гол нь тэгэл гол нь одоо чинь ер нь бол би зүгээр мөнгөөр бол сонгуульд орж байгаа. Асар их мөнгөөр сонгуульд орж байгаа хүн гэдэг бол үндсэндээ одоо чинь илүү идэх гэж л тэгж л одоо орж байгаа. Тэгээс бол одоо чинь буруу сонголт гэсэн. Тий, буруу сонголт. Угаасаа тэр нь бол тэр хүн бол одоо чинь хүн тэгэл одоо би ингээд ажиглаад байхад бол манайхан болохоор бол айгүй тийм сонин юмд бол айгүй өөрийнх нь ирээдүй хүүхдүүдийнхээ ирээдүй маш хямдхан зарад байгаа байхгүй бол 20 төгрөгийн одоо чинь 20 мянган төгрөгийн очиод одоо саналаа өгнө гэдэг чинь бол бид нар ирээдүгөө зарчиж байгаа байхгүй үндсэндээ тэр хүмүүс. Гэтэл яг тэр нөгөө нэг 20 мянган төгрөг өгж байгаа хүмүүс маань өөрөө бүр тэр бүхэндээ болтлоо тийм болгоо хийцсэн. Тэр төр нь одоо бүр ингээд бүр доош нь хийгээд бүр мөнгө олж чадахгүй болгоцсон. Одоо яа гэвэл 20 мянган төгрөг харахаар бүр хамгийн гол мартаад тийм болгоцсон. Тийм тийм 92 оны сонгууль хийчихсэн дараа хамгийн гол нь үндсэндээ энийг 96 оны сонгуулиар хийсэн байхгүй одоо чинь мөнгөөр сонгууль ажилддаг одоо чинь мөнгөөр одоо чинь сонгуулийг одоо авдаг. Энийг ч бол айл хэдийн бол Америкт бол маш олон одоо чинь бараг 17 10 жил бол иймэр явсан. Гэвч бид нар чинь нөгөө хаалттай байсан учраас тэднийг одоо чинь бид нэр зураг хөргийг нь хараад одоо чинь тэгээд тэд нар тийм л одоо бүх айлын тийм л одоо чинь сайхан илбэг дэлбэг амьдрдийн байх гэж бодсон чинь тэд нар сэвэр дандаа өрөөр одоо юу гэдэг хүн бол одоо ингэдэг тодорхой хэмжээний өртөө байлаа гэхэд
өрн одоо чинь ингээд тулаад ирэхтэй зэрэг банкуд нь дахиад зээл өгчдөг. Одоо юу гэвэл би чамд бол одоо чинь 100 одоо төгрөгийн зээл өгөхд одоо чинь одоо чинь сонгуулийн одоо нөгөө өр төлөх хугацаа чинь төхөө дэрэн чинь 120 өгөхтэй байсан бол би чамд бол 125-ыг өгчдөг. Тэгэхээр чи бол одоо чинь үндсэн өрөө 120-тэйгээ бол над төлчихөж байгаа. Тэгэхээр чамд 5 төгрөг үлддэг. Чи дахиад зээл авдаг. Чи урд нь уулахдаа зэрэг би анхааруулхад 100 төгрөгийн өртөө байсан бол одоо ч 120 төгрөгийн өртөө болсон. Тэгэд бол нэг чинь нөгөө юг нь бууруулад идэх байхгүй. Ер нь яг одоо энэ банкны өрний зээлийн тухай бол ингэж ярьжсэн л та. Одоо нэг зах зээл байхэд те банк нь мөнгө ирэх хэвлэх хэрэгтэй. Тэгээд тэр зах зээл дээр 100 доллар гаргацдаг. А тэгтэл 100 долларын олон хүмүүс аваад тэгээ буцаагаад өгөхдөө 110 болгодог. А тэгтэл зах зээл дээр 100 доллар л байгаа шүү. Тэгэхээр 110 болж ирэхгүй шүү. Тэгээд тэрний юу гэхээр хэдэн хүн хамаг юм өгч туугаал тэр 100 доллар болж байгаа байхгүй. Яг энэ жишгээр хэдэн миллиардер ярьчихаарч байгаа дээрээс мөнгө хүлдэг л арга болчихж байгаа байхгүй. Тэгээд зах зээл нь 100 доллар байхад 110-ыг олж ирч чадахгүй. Яг үнэ. Ер нь үүсэл эдийн засгт нь бол чинь 100 доллар байхад тэрий ч юм уус ингэж хийж байгаа. Ер нь бол чинь барьцааны хөрөнгөний мэдээж авч байгаа. Хүнд оргуу хоосноос одоо чинь цэвэр юу ч хөхгүй байгаа байхгүй. Энийг бол одоо чинь бидний үзэл сууж байгаа энэ одоо хольч тус анхааралтай хэрэгтэй л гэж үзэж байгаа. Ер нь альва нэгэн одоо чинь хүмүүс хоорондоо ямар нэгэн гэрээ хийхэд одоо би чи надад одоо ямар нэгэн бодиттой юм үнэлээд өгж байгаа бол би одоо чиний эсрэг бас бодиттой юм байх хэвээр. Гэвч чи чамд амлалт өгж болдгоо байхгүй. Энийг ч нөгөө харилцан хангалтын зарчим гэдэг. Харилцан хангалтын зарчим гэдэг бол би одоо чинь чамаас одоо чи банк хоогоо чамаас би юм авч байгаа бол одоо чи надад мөнгө өгөх хэвээр тийм биз? А одоо би одоо чамд бол авч байгаа байшингаа чиний одоо барьцаан тавих хэвээр. Энэ хоёрын дунд бол одоо чинь ийм байхгүй юм ийм одоо чинь манайхан одоо ерэн зүгээр ингээд хууль гэдэг бол ерөөсөө яг тэднэрийн одоо үзэл сурталаар бол явагдсан хууль гэж бол нэрлэхэд хэцүү юмнууд байгаа байхгүй юу үндсэндээ эн чин одоо тэр нэг янз бүрийн одоо чинь юу байж гэн ялангуяа сүүлийн үед бол тэдний хийж байгаа олон зайлуудын нэг нь болох чинь хууль гэж хуулийг өдөөсөө ер нь одоо чи мэдчихэж байгаа одоо баруунд бол одоо чинь үнэн шударга юм гэж байхгүй шүү дээ. Манай ардэм бол шударга юм. Шударга юм гэж юу гэсэн үг вэ гэдэг зэрш нь одоо юу гэдэг амьдралд нэгэн шалгагдцсан. Тийм биз? Хоёрдугаар бол манай ардэм бол түүхэн уламжлал байна. Ер нь бол ийм байх хэвээр амьдрал бол ийм байх хэвээр. Нэг л одоо чинь бид нар ерөнхийдөө утгаар нь чинь шударга зүйл гэж байна шүү дээ. А тэднэр болох төдөө зэрэг чинь шударга гэж байхгүй зөвхөн шүүхөөс гарсан шийдвэр л бол шударга гэж. А шүүхийг бол дахиад хүн гаргаж байгаа байхгүй шүү дээ. Бидэнтэй адилхан нэг хүн өөрөө бол одоо чинь яг тийм дээр Америкт одоо чинь насаараа байдаг одоо дэгч шүүгч тэр нь тийм л байгаа шүү. Тэгээд тийм усууд чинь тэгээд өшөө бидний хийж байгаа зэйл нь шүү. Нөгөө шүүхээр одоо шийдэгдээгөө болвол хүн одоо чинь гэмтэрхтэн биш гэдэг байна шүү. Гол нь яг дэндээ байхгүй гол нь. Тэр чинь нөгөө шүүхээр шийдэх нь шүүхийн хөдөлтөд орсон байгаа байхгүй юу? Тийм учраас бол одоо чинь өнөөдөр бол бидний одоо энэ болж байгаа асуудлууд чинь яг одоо баруунд болж байгаа асуудлуудын одоо яг л тэр тусгал яваад байгаа хөөх. Одоо яг энэ төрөлдлөөс л одоо бид нэр сонгогчтой гаргамаар байна л да. Одоо манай шүүх ямар байдалтай байгаа дээр. Одоо үр дүнд л харагдаж штэ. А манай тэр одоо эдийн засгийн байдал ямар байна. Манай бүх баялаг гарч байгаа мөрчлө бид өөртөө ядуу байгаа дээр. Жишээл Монгол хүн одоо шил өөрт ирэх тэр одоо өөрийн одоо юу гэдгийг хувь тавилаа одоо тэр төрөөс авах тэр юу нь бол өндөр байх хэвээр байдал. Бүгд тийм одоо ядуу гуйлагч нь явахдаа сэтгэл амар болох тал нь одоо ингээд доош нь орсон байна. Энэ байдлаас одоо энэ сонгуулаа бид нэр л юу гарах хэрэгтэй. Аимшигтэй байна. Бид нар бол одоо чинь хоол хүнсэгтэн үнэхээр бол одоо Монгол бандын мах бол одоо сүүлийн үед бас вакцин тариулаад одоо янз бүр болцсон байж байгаа мэдж байгаа. Ер нь тэгэл өөр бусад өөр ердөөс бидний одоо чинь хоол хүнсэндээ хэрэгжилж байгаа. Энэ бүх юмнууд чинь бол Монгол хүний эрүүл мэндэд урд нь байгаагүй юмнууд чинь одоо ингээд гараад ирсэн биз дээ. Одоо янз бүрийн одоо өвчнүүд их залууж чинь энэ чинь бол яг энэ яг үнэ энэ бүхэн бол одоо чинь энэ 30 жилийн хугацаанд бол явуулж ирсэн бодлогын одоо яг бодиттой үр дүнүүд нь юм байж байна. Энийг бол одоо чинь өнөөдөр надад тийм юм би одоо чинь тийм өвчин тусч байгаа учраас би ирүүлэн гэж бодож болохгүй. Энэ бол одоо чинь мэдээж хүний одоо бизнес гадагшилтгүй янз бүрийн одоо чинь химийн одоо чинь хэл чинь гений өөрчлөлтөө ийм бол хүнснүүд бол байж байна. Энэ бол одоо чинь дараагийн үедээ нөлөөлдөг учраас одоо бидний одоо ингээд үе яваа дараагийн үед нь утгатай бидний өр хүүхдүүдийн одоо чинь дүр тийм нөхөн үрчхүүд бол нөлөөлж тийм чадваргүй болгоч яг ийм үеийн чинь бол одоо чинь Америкчууд хийгээд байна шүү. Нөгөө нэг би дэлхийн 2 дугаар дааны дараа болгох зэрэг нөгөө
Одоо Америкч нь атом мөгөө бол Германы энэ чинь тэр эрдэмтдийг авчижсэн шүү дээ. Гол нь бол энэ фон Браун гэж мэддэж байгаа тийм. Яг энэтэй адилхан бол 130 гаруй бол 150 орчим бол оо 1000 лицензийг авсан байгаа шүү. Германы дан одоо чинь яла патентуудыг авсан гэж. Тэгэл үндсэндээ зохиогч ирэхүүд энэ аваад. Тэгэл эн чинь бол патентуудыг авах гэж чинь зүгээр одоо юм тэрийг патентуудын үйлдвэрлэл гэх юм авах гэсэн үгш. Энэтэй холбогдсон бүх одоо чинь одоо зураг төсөл одоо чинь бүх хэдэн эрдэмт энд ажиллаж байсан бүх юмнуудыг нь Америкт авчихсан багхгүй одоо нацистуудыг үндсэндээ. Тэгээд бол одоо чинь ийм байдлаар ер нь тэгээд бол би зүгээр энийг үгээр ганцхан үгээр хэлэхэд 90 оны одоо чинь төрийн эргэлт чинь хаашаа эргэсэн юм бэ гэдэг асуултууд чинь сая нэг сайхан надаас л нэг хүн одоо асуусан л да. Тэгээд ингээд бодож ирсэн чинь ер нь бол одоо чинь тэр чинь нөгөө нэг 1939 одоо 30 хэдэн оноос хойш 45 хүртэл явсан дэлхийн 2 дугаар дан чинь тэгээд үргэлжлээд яваад байхгүй далд хэлбэртэй орцсон. А тэрийг бол одоо чинь би урд нь хэлсэн зэвсгээр бол болдгон бол одоо чинь өөр байдлаар ямар нэгэн улс орнодо итгэхгүй болтол нь тархи нуугаач тийм үү одоо чинь гүтгдэг одоо чинь ямар ч гэсэн улс орны дотор дотоодын одоо янз бүрийн одоо асуултууд байдаг төвөгтэй асуултууд яг энийг нь бол хөндлөнгөөс нь бол ингэсэн байх тэгсэн байх гэж тэгээ янз бүрийн улсууд чинь нөгөө одоо нөгөө ялангуяа тэр найд өрцөн улсууд чинь тэрийг бол нөхөн одоо чинь сэргийн босгохын тулд тодорхой цаг хугацаа илүү ямар ч байсан бол дайнд ороогүй удаж Америкийн дэргэд бол одоо юу вэ лээ шүү дээ одоо хүнд хэцүү байлаа Америк Германыг бол одоо чинь Америкд л одоо хөгжүүлсэн шүү дээ тэр чинь лоор чинь гарч ирээд би шодрох хүн гэж ойлоод байна эсвэл үнэхээр шодрох хүн би шодрох гэж хэлж байна үнэн бол нэгэл гэдэг чөлөө зах зээл гэдэг энэ хүнд чинь хийж үйлдүүлэх гэсэн тийм ойлгол байхгүй тэр туу цаг их үлдсэн баг үлдсэн. Гэвч бол биднээс бол шалтгааллах бүхний хийх хэрэгтэй л гэж бодож байна. Яг л герман ус өөрөө бас нэг урд нь бас өндөр хөгжилтэй байсан учраас дайны дараа амархан болсон л доо. А ер нь монголчуудын хувьд ингээд ярихаар бид өөрөө энэ дэлхийн төвхөөс хол биш. А тэгэ дэлхийг энэ одоо яг юу өдөрдөд байгаа гэдгийг бас ялгаж харж салгаа сурчих бол бид нэр өөрийнхөө ухаанаар одоо Монголоо тийм боломж бий зэрийг бол хамгийн гол нь одоо бид нэр одоо чинь хөгжихгүй одоо манай залуучууд бол ярьдаг л Монгол одоо яагаад хөгжихгүй юм гэж хөгждөг хамгийн гол эмийг нь болох гэж зэрэг чинь нөгөө бид нарт бол одоо юм хүний ирэх гэсэн одоо чинь ардчлал Монгол давцарсан энэ усууд чинь барьц байхгүй гарууд Тэгээд нэг чинь одоо манайхан одоо 30 жил хүмүүст мэдүүлэхгүй яваад байна шүү дээ. Одоо болно. Би одоо чи бид тэр ингэ ярих. Өөр дүнгийн л харъя л да. Тэр алтан хараацнууд одоо ямар хэмжээтэй ямар сайхан амьдарч байна. А одоо жирийн ард хүмүүн залуучуудад ямар одоо ирээдүй байна. Аимшигтай байна үнэхээр. Нэг бол одоо тэр нэг хүмүүсээ дагалдаж аялдаж явах хэрэгтэй болж байна. Нэг бол одоо тэмцэх хэрэгтэй болж байна. Нэг бол одоо бүр ингэ доош орох. Бид нар бол одоо ингэ бид нэрээс нөгөө урд нь тэднэрт алдсан байсан их орноо буцааж явах хэрэгтэй байна. Тийм учраас бид нар бол энэ удаагийнхын сонголтыг бол ийм ойрхон одоо чинь бодлоор юмд хандмааргүй байна. Одоо жоохон бид нар бол одоо Монгол улс бол одоо Монголын ард түмнүүдийг бол 30 жилийн дотор бол бас эрийн цэнд хүрсэн байгаа. Одоо би сонсч ирсэн 17 жилийн дараа солонгос өндөр хөгжсөн шүү дээ. Өмнө солонгос. Тийм 17. Тэгэхээр одоо бид 30 жил гээд яриад байдаг. Ерөөсөө хөгжөөгүй байдаг. Хөгжөөгүй бид нар урд нь бол байжсэн бүх юм уу устгасан шүү дээ. Бүх юм устгсан. Одоо чиний капиталистууд бол одоо юм дий ямар нэгэн улс орныг одоо би түрүү ярьсан ярианд дотор дандаа бол одоо чинь хөтөн дайн зарлал. Одоо ч гэсэн бид нар бол одоо харж байгаа солонгостой бол одоо чинь яаж харин тэднээс зөвхөн өөр байгаа. Үндэ бол Америкт бол одоо Американ үлээ солонгос хаан үлээ тийм үү? Американ үлээ ойрох домодын одоо улсууд хаан үлээ тийм үү? Бид нар чинь дандаа тэгдэг ерд тусын дэлхийг одоо бүрэн эзэлж явах гэсэн. Ийм бол одоо чинь цаац сэдэлтэй зоригтой. Энийг бол дандаа өөр үгээр хавцалдаг. Дандаа сайн сайхан үгээр. Тэгэл энэ гинэн үсүүд ч юм болохтой зэрэг болохтой зэрэг нэг тийм бидний одоо чинь төлөө биднийг одоо чинь юу гэдэг чөлөөлөх гэж байна гэж бодоод юм устгахсан. Одоо чинь ийм гашуун төхөөд одоо зөндөө байна л да. Монгол сэтгэлгээнд дээрээ Монголын шудраг ихсэдэг шудраг ихсэн тэр баримжаа тэр мэдрэмж дээрээ одоо энэ их янз бүрийн одоо таны ярьж байгаа түүх энэ юмнуудыг бол жоохон чаашин тавиад Тэрэн дээр бол бас сонголтоо зөв хийх боломж байна уу гэж бодоод байна. Одоо хүн болгоо одоо таны ярьж байгааг мэдлсэн байгаад тэгээд энийг хийх биш, сонголтыг биш. А зөвхөн
Монгол хүний тэр шудраг зан, жодгтай зан, ёс суртахуун одоо тэр бүр дээр үеийнх нь одоо жинхэнэ шудраг ёс шүү дээ, тэ. Тэрийг барьжгаад тэндээсээ баримжаалаа бид нар сонголтоо зөв их арга байна уу? Тий, би бол ер нь би байгаа гэж харж байна. Яг тэ энэ бол одоо чи бидний одоо тэдний одоо 30 жилийн туршид 7 удаагийн сонгуулиор амлаж исэн юмнуудыг бид эргэн санах хэрэгтэй. Юу юу амлаж исэн? Эцэст нь бол ийм байдалд бол хүргэсэн гэдгийг бол бид сайн санах. Тийм учраас бол бидний энэ 8 дахь удаагийн одоо энэ одоо ингээд удахгүй хэн сонголтын дээр бол бид нар зөвхөн өөрийнх нь өнөө бодох төдийгүй мөн бол бас Монголын ирээдүйд ирээдүйн хоочийн хөрх хүүхдүүдийнхэн төлөө цанд хэрэгтэй байна л гэж хэлэх юм байна да. Яг энэ хамгийн хэцүү проблем байгаа байхгүй. Одоо зөвхөн өөрөө одоо ирээдүйн төлөө саналаа өгөх хэрэгтэй. Өнөөдрийн одоо яг ирээдүйн төлөө саналаа өгөх гэдэг маань одоо хэнийг дэмжих вэ гэдэг нь аюу хэцүү байгаа байхгүй. Хин нэгнийг дэмжихэд ирээдүйн төлөө саналаа өгж ингэж ойлгож өгөөд байгаа. А тэгвэл тэр зөв буруу гэдгээ хүн ойлгох хэрэгтэй байна л дээ. А тэгээ ирээдүйн төлөө саналаа өгмөн гэдэг нь ерөөсөө Монгол тэр жудгаараа одоо Монгол тэр мэдрэмжээрээ тэр шудраг ёс гэдэг юмараа тэр үр дүнгуудээр ингээд ялгаж салгаад жинхэнэ Монголоо гэсэн хүмүүсээ сонгож байгаа. Тэр би ингэж л бодож байна. Би бол одоо чинь ер нь бол нийгмийн монголчууд одоо чинь харах нь одоохонд ойлгоогүй юм шиг. Ер нь бол одоо чинь дэлхий дээр одоо судалгаа байна л да, нэг судалгааны материал. Тэрэн дээр бодох нь дэлхий дээр бол өнөөдрийн юм байдлаар нэгдсэн үндэсний байгууллага гэж үс байгаа тийм одоо байгууллага байгаа дэлхийн хэмжээний байгууллага. Тэрэн дээр бол 203 улсын бол 170 шахууд нь Америкт бол дотор талынхын юм ийм зохион байгуулсан биз. Тэрний одоо чинь эрх гарах одоо чинь одоо янз бүрийн олон аргууд байж байгаа. Ямар нэгэн бол улсад орж ирэхдээ бол үндсэндээ тэр улсуудын дундаас бол ингээд сэтгэл зүйн хөргөөр нь бол гаргадаг гэж байгаа юм л да. Сэтгэл зүйн хөрг гэдэг бол одоо мөнгө насар их шуналтай албан тушаалын төлөө юу ч ихээс буцдаг. Ер нь жудаггүй улсуудыг нь тэгээд олчдаг. Тэгээд тэр улсууд дээр бол одоо чинь тойруу замаар янз бүрийн арга замаар тэр улсуудыг гартаа хийгээд авчдаг. Тэр улсууд нь ялангуяа бол гинт хэрэг хийлгээд тэр нь бол одоо чинь гинт хэрэг хийлгэчихэж байгаа юм даа. Тэгээд тэрүүгээр нь барьцалчдаг. Тийм учраас бол манай зарим улсууд бол одоо ингээд урд нь явж исэн улсуудыг одоо засрах байх энэ гэж бодох. Тэрийг бол боломжгүй байхгүй нь бол тэр улсуудаар аль хэдийн олон гинт хэрэгүүдийг хийлгээд автсан баг. Тэгээд тийм учраас тэр улсуудыг одоо чинь тэр гар хөлөөдө буцах замгүй болгочихж байгаа байхгүй юу? Одоо сая хэлээс 100 хэдэн улс дээр. Тийм 170 одоо чинь 170 хэдэн улсаас одоо тэр гадны ямар нэгэн тэр нөлөөнөөс гарч чадсан усууд байна уу? Туршлага байна уу? Би бол одоо чинь тэрэн дээр бол мэдээж асуудлууд бол байгаа л да. Тэрэн дээр бол хэцүү үү. Тэ дэр нь бол одоо чинь яг их тэмцэл хийж байгаа усууд бол байж. Тэр бол одоо чинь мэдж байгаа Германд бол одоо сүүлийн үеийн дотоод нөхцөл байдал бол бас тийм яг одоо чинь урд байсан шиг шал өөр байдалд орцсон байгаа шүү дээ. А ер нь бол одоо ялангуяа одоо саяны энэ коронавирусын одоо энэ цар тахлын дараа болоод одоо дэлхий дахин өөр болно гэдэг. Ер нь бол өөр болно гэдэг. Ер нь болцсон байж байгаа. Өнөөдрийн бодит байдал бол болцсон байж. Үндсэндээ даяарчил гэдэг юм чинь бодох одоо зэрэг тусгаар тогтнолтой улсуудын нөгөө тусгаар тогтнолын тэглэх бодлого шүү дээ. Тэрийг өөр үгээр л хэлсэн. Нэг эфемизмийн одоо юугээр хэлсэн байж. Өөр нэрээр нэрлэхэр манайхан одоо энэ зорилго нь өөрчлөгддөг гэж гин хүмүүс бодчих. Зорилго нь огт өөрчлөгдсөн. Тэр зорилгыг бол тухайн хүнээс нуухын тулд чинь тэр нийгэмд одоо чинь улс оронд явуулж байгаа энэ бодлогыг өөр үгээр илэрхийлчихдэг. Хүний ирэх гээд байгаа юм зэндээ бид нарыг бол бид нар чинь хүн гэж үздэггүй байхгүй гэдэг гол нь нанга сахсууд. Би бол одоо чинь ялангуяа яриад байгаа бид нарын одоо энэ асуудлыг одоо цааш нь гүнзгийрэн судлах усуудад ном байна одоо 1967 онд бол хэвлэгдсэн нэг ном байна л да. Тэр нь Desmond Morris гэх хүн байдаг. Тэр бол одоо чинь тийм одоо амтын судлаач. Тэр хүний бичсэн нүцгэрсэн сармагч гэдэг нэртэй. Тэгээ Naked Ape гэдэг тийм. Тийм одоо юмнуудыг унших хэрэгтэй. Тэр бол яг л би энийг бол онцлоод байна гэхээр тэр одоогийн бол одоо энэ Англ-Саксон энэ барууны улсуудын ялангуяа тэр Сэхэтэн одоо энэ бодлогод бол ойрхон байж байгаа. Тэдний ямар бусад орн руу явуулж байгаа энэ төрөнгөө бодлогын болов голцсон болсон улсуудыг үндсэндээ хүмүүжүүлсэн хэд хэдэн цохолууд байна. Тэрний дотор бол үндсэндээ бол хүн одоо биологийн талаас нь авч үзтэн энэ бүтээл бол нэг номерт байгаа байхгүй. Юунд тэгээ даяарчлагч бас эдийн засгийн фашизм гэж хэлээд байгаа шүү дээ. Ерөөсөө нэг одоо нэг компани орж ирээд Монголын хөрөнгийг одоо баялагийг ерөөсөө ингээд айгүй гоё үгтэй гэрээтэй. Тэгсэн мөртлөө ингээд бүгдийг нь аваад байгаа байхгүй. Одоо монголчууд нь хүртэл байхгүй. Одоо чинь манай одоо ингээд хүмүүсийг аваачаад одоо энэ тэнд болоод одоо чинь Монголын өчнөө тэрбум доллароос нь
одоо юу гэдэг тэр долларын одоо чинь юунд гарын шиг зурулчаад тэгэхэд үшээ завшиж чинь гэдэг бол үндсэндээ Монгол улсыг одоо чинь төлөөлж байгаа энэ улсуудыг тэд нэр одоо чинь зохион байгуулж энэ хин тавихгүй гэдгийг нь тийм үү эн чинь гол одоо Сиднийн одоо гадаад бодлого энэ гол нь болох тухайн одоо ингээд сонгуул байж гэн одоо энэ сонгуулийн үр дүнг нэг хар машинаар тоолно гэдэг. Гэвч бол бид нэрээс бол шалтгаалах бүхний хийх хэрэгтэй л гэж бодож байна тий. Одоо бол. За ингээд танд баярлалаа. Маш анхааралтай ярилцлага боллоо. За баярлалаа. Таны сонгуульд амжилт хүсье.